Монгол Улсын Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, Улсын бүртгэлийн ерөнхий газар. Дундгуй аймаг дахь Улсын бүртгэлийн хэлтсэн иргэний Улсын бүртгэлийн дасгийн төрөнгийн эрхийн Улсын бүртгэлийн дасаг хуулийн этгээдийн Улсын бүртгэл гэсэн бүтцэдтэй 30 гаруй албан хаагчтайгаар үйл ажиллагаа явуулж байна. Иргэний Улсын бүртгэлийн дасаг хууль заасан 15 төрлийн бүртгэлийн үйлчлэгийг Дундгуй аймгийн нийт 46,000 гаруй иргэнд хүргэн ажиллаж байгаа бөгөөд 2021 онд иргэний бүртгэлийн чиглэлээр буюу гэр бүлийн бүртгэлийн 8 төрлийн бүртгэл, мөн шилжилт хөдөлгөөн, гадаад паспорт, төрсний бүртгэл, лавлагаа зэрэг төрлүүдээр нийт 14,000 гаруй иргэнд иргэний бүртгэлийн үйлчлэгээр хүргэн ажиллажээ. Түүнчлэн иргэдэд захимаар бүртгэлийн үйлчлэгээ авах боломжийг бүрдүүлэн шинээр захим машиныг хэрэглээнд нэвтрүүлсэн байна. Иргэний бүртгэлийн дасгийн хувьд бол одоо сум бүхэнд улсын бүртгэгч байгаа. За дээр нь ахлах бүртгэгч, за хилцтэйр бол хоёр улсын бүртгэгчтэй ингээд ажилладаг. За иргэний улсын бүртгэлийн үйлчлэгийг сумдад одоо хүргэж байгаа ингээд мэдээний явцаас бол харахад ялангуяа одоо 2018 онд улсын бүртгэлийн ерөнхий хууль тийм ээ иргэний бүртгэлийн багц хуулиуд ер нь бол шинжлэхдэж гарсан. За 11 сарын 1-ээс эхлээ мөрдөж эхэлсэн. За үүнээс хойш ингээд харж байгаа бүртгэлийн ачаал нөгөө харьяалал харгалзахгүй 10 төрлийн бүртгэлийн үйлчлэгийг иргэдэд хүргэдэг болсноос хойш сумдад эсрэг юу гэдгийг ажлын ачаал нь арай багасаад аймгийн төвийн бүртгэгчийн ачаал бол одоо эсрэгээрээ нэмэгдсэн баг жишээтэй. Иргэний бүртгэлийн үйлчлэгийг Монголиа одоо тэгэл утасны аппликейшнгууд байна тийм ээ. Ингээд бол орчин бол бүрдсэн байна гэж харж байгаа. Гэтэл одоо яг одоо манайч гэсэн иргэдтэй айл болох бүртгэлийн үйлчлэгийг цахимаар авах нөхцөл боломжийг бүрдүүлээд энэ 2021 онд нэг цагийнхаа үйлчлэгэн дээр одоо цахим үйлчлэгээний цонх Монголиа гэсэн цонхыг бол нээж ашигласан. Нэг цагийн үйлчлэгэн дээр манай улсын бүртгэгчд ажилладаг учраас өөрсдөө босч очоод одоо Монгол системээр үгүй ингэж нэвтэрдэг ингээл одоо тэгтэл одоо нөгөө хөндлөлт юмнууд байна. Тухайн иргэний одоо телефон, өөрөн телефонуудад өөрийнх нь бүртгэлтэй гар утас байх шаардлагатай. Түүгээрээ өөрөө нэвтэрч ордог тийм ээ. Тийм учраас өөрийнх нь өөрийг нь зогсоож байгаа л бүртгэлийн үйлчлэгээр одоо авах тэр одоо заавар зөвлөмжийг бол манай бүртгэгчд байнга одоо өгч ингэж одоо лавлагын хажууд нь хэвлж ингэж ажиллаж байгаа. Дундгуй аймаг дахь Улсын бүртгэлийн хэлтсийн 2021 онд хийгдсэн томоохон ажлын нэг нь иргэний бүртгэлийн мэдээллийн санд алдаатай шивгдсэн эцэгхийн мэдээлэл дутуурсан бүртгэлийн дугаар дутуу гэх мэт зөрчилтэй зөрүүтэй мэдээллүүдэд судалгаа хийн том мэдээллийг гаргаж улмаар энэхүү зөрчлийг арилгах тал дээр төлөвлөгөө боловсруулан ажиллажээ. Монгол системээс мэдээлэл авлагааг авахд хамгийн гол нь одоо мэдээллүүд маань үнэн зөв байх хэрэгтэй тийм ээ. Үнэн зөв байж гэж одоо тухайн иргэд лавлагаа мэдээлэл нь бол үнэн зөв гарна. За үүний бол үнэн зөв байх энэ асуудлыг бол манай бүртгэлийн байгууллага одоо гол нь хариуцдаг. Өнөөдөр бол манай мэдээллийн систем маань онлайн болсон 2018 оноос хойш нөгөө нийгмийн үйлчлэгийн хүртэ хэмжээ сайжруулах зорилгоор бүртгэлийн системийг боловсруулах болгох үндсний хөтөлбөр хөтөлбөр хэрэгжсэн шүү дээ. Тийм ээ төслийн бүрээнд Азийн хөгжлийн банкны хүрээнд бол бүх сумд маань бол онлайн орсон байна. За дээрэс нь архивын цахимжуулсан програмыг харах ашиглах ийм эрхтэй бүх бүртгэгчд маань тийм учраас одоо энэ одоо зөвшөөрлүүдийг сум сумандаа хуваагаад ингээд мэдээллийн сандаа олон өөрсдөө одоо шалгаад ямар мэдээлэл дутуу байна тухайн хүний тийм ээ энэ бүгдийг бол сумдын бүртгэгчтэйгээ хамтраад ажилласан үүнийг бол цаашаа өргөжлүүлээд энэ ондон бас эхний агс жилдээ багтаагаа дуусгах гараа одоо томлгоондоо тусгацсан явж байгаа. Тус улсын 2021 онд хийгдсэн бас нэг онцлог ажил бол иргэний бүртгэлийн архивын тооллого хийж үзтгсэн бөгөөд Дундгуй аймгийн нийт иргэдийн 140,000 гаруй цаасан их нотлох архивын баримт энд хадгалагдаж байна. Түүнчлэн нийгмийн үйлчлэгийн хүрт хэмжээг дээшлүүлэх зорилгоор бүртгэлийн үйлчлэгийг боловсронгуй болох үндэслэлийн хүрээнд Дундгуй аймгийн бүх сумд онлайн сүлжээнд холбогдсон эдгээр ажлуудыг хэрэгжүүлэхэд чухал ач холбогдолтой байсан гэдгийг Дундгуй аймаг дахь Улсын бүртгэлийн хэлтсийн иргэний улсын бүртгэлийн дасгийн дарга бөгөөд улсын ахлах бүртгэгч Сайхан Туяа онцоллоо. За 2022 онд бид нар бас хийх нэг гол ажлуул одоо Улсын бүртгэлийн ерөнхий газар иргэний бүртгэлийн газраас өгсөн чиглэл байна тийм ээ. Одоо гол хийх ажлуул одоо цахимжуулалт хийгдээд одоо хэд явж байна. За цахимжуулалт хийхэд яг саяас одоо койкогийн төслөөр одоо сумдын улсын бүртгэгчдийн маань тоног төхөөрөмжлөлт одоо иж бүр нэрээ сайхан шинжлэгдлээ. 10 оноос хойш одоо шинжлэхтэйгүйсэн энэ тоног төхөөрөмжлөлт бүгд шинжлэгдсэн учраас тэгээд дээрээс нь сүлжээнүүд одоо орцсон байна. Улсын бүртгэгчд маань үйл ажиллагаа явуулахад одоо ямар ч одоо саад бэрхшээл хүндрэл бол одоо байхгүй болцсон байна. Эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн дасаг төсөн төрлийн эд хөрөнгийн бүртгэл хийдэг бөгөөд хэлтэст 3 бүртгэгч эд хөрөнгийн бүртгэлийн үйлчлэгийг үзүүлж байна.
Харин сумдын 15 бүртгэгч тухайн сумда эд хөрөнгийн бүртгэлийн материал мэдүүлгийг хүлээн авч, эдгээр материалд аймагдах улсын бүртгэлийн хэлтсийн эд хөрөнгийн бүртгэлийн дасгийн бүртгэгч хяналт шалгалтын бүртгэлжүүлж, гэрчилгээг олгон сумдуудад шуудангаар эргүүлэн хургуулдаг гэлээ. Сумдад төрөөс хувьчилсан газрын бүртгэл мөн газраас бусад үл хөдлөх эд хөрөнгийн бүртгэл зөвхөлдөг байна. Түүнчлэн онлайн сүлжээнд холбогдсоны үр дүнд эд хөрөнгийн бүртгэгч аль нэг сум дээр очоод өөрийн эрхээр нэвтэрч эд хөрөнгийн бүртгэлийн үйлчлэгийг үзүүлэх боломжтой болжээ. Дундгов аймгийн иргэдийн хувьд захим үйлчлэгийг ашиглах нь нэмэгдэж байгаа бөгөөд бүртгэлийн хэлтсийн хамт олонны зүгээс бүртгэлийн үйлчлэгийг хэрхэн авах, тэр дундаа захимаар хэрхэн яаж авах талаар хангалттай мэдээллийг өгч ажилтг нь иргэдийн захим үйлчлэгийг сонгох тоог нэмэгдүүлсэн байна. 20 онд бол нэлээд их шинжилтүүд хийгдлээ л дээ. Манай энэ одоо мэдээллийн технологич гэдэг юм уу тий. Одоо бидний энэ програмууд чинь шинжилэгдээд тэгээд одоо мэдүүлэгчүүлдэг байсан хэрэгтэй. А энэ мэдүүлэгчүүлдэг нь одоо нөө програмаас шууд хэвлэгддэг болсон нь маш их үр дүнтэй. Бид нар чинь бараг л жил нөгөө шинэ үсгийн багшлал байлаа шүү дээ. Хүмүүсийг дэгдээ суулгачаал да ингэж бич эндэн тэрийг явж гээл ингэ зааж өгдөг байсан бол одоо зүгээр л сайхан иргэний бүртгэлээс юу хаяал регистрэрийн дуудаал ингээ бүртгэдэг болсон. Ийм Монгол дараа бол сурч байна. Бас бидний үйл ажиллагаа нилээд их хөнгөрч иргэд бас сураад байгаа. Дундгов аймагтх улсын бүртгэлийн хилц нь 2022 онд өмнөх онд санаачлан хэрэгжүүлсэн ажлаа үргэлжлүүлэн хийж иргэдэд бүртгэлийн үйлчлэгийг тэр дундаа захимаар авах боломжтой үйлчлэгийг сурталчилан таниулж шаардлагатай мэдээллээр хангаж ажиллахаас гадна ерөнхий газрын үйл ажиллагааны төлөвлөгөөнд тусгагдсан чухал ажлууд тодорхойлбол барьцааны гэрээ дуусгар болох бүртгэлийг захимжуулах мөн натратын үйл ажиллагааг үргэлжүүлэх зэрэг ажлыг өндөр хувьтайгаар хилцээхэн төлөвлөгөөнд тусган хэрэгжилтийг ханган ажиллана хэмээн Тус хилцийн эд хөрөнгийн эрхийн улсын бүртгэлийн дасгийн дарга бөгөөд улсын ахлах бүртгэгч Наран Гэрэл ярианда онцллоо. Манай ерөнхий газрын төлөвлөгөөнд ч гэсэн захин одоо бүртгэлийн тий одоо барьцааны гэрээ дуусгар болох гэрээнүүдийг одоо батлах энэ үйл ажиллагаануудыг бол захин болгоно гэсэн төлөвлөгөөгөө өөрхийн хилцийн төлөвлөгөөнд бас нэлээд их их өндөр хувьтай оруулъя гэсэн тийм бодолтой ажиллаж байна. А тэгээд дээрэс нь бол натрат үйл ажиллагаа натраттай гом нэлээ хамтарч ажиллаж одоо эхлээ бол тавьсан. А одоо бол бид нар натратууд гэрээ хийсэн мана дундгов дээр хоёр натрат тойрог натратч байдаг. Тэр хоёртойгоо уулзаад ажил хэрэгээ ярилцлага зохион байгуулад тэгээ одоо 22 онд бол сайхан ингэж хамтарч ажиллана. А тэгээ манайх руу одоо дундын мэдээлэлээс ангараа мэдээлэл дамжуулна. Тэрний манайх одоо маш сайн хянаж шалгаж бүртгэлийн баталгаажуулж явна гэсэн. Тийм төлөвлөгөө хоёр том төлөвлөгөө бол ер нь зарлт тавьчаал ажиллаж байна.